За сабатор гэдэг нь миний яриад байгаа нөгөө сэтгэл зүйн таныг санаадаар хоошдтой хүчин зүйлс байгаа та. Энэ хүчин зүйлсийг бид нэр бага багтаа бий болгочдөг. Бага багтаа санаатаагаар бий болгодгоо гэвэл үгүй, амьд үлдэх инстинкттэй хөтлөгдөөд яах нь. Оо, ингэж болохгүй маань, тэгэж болохгүй маань гэдээ дантаа хоошдох хүчин зүйлсээ бий болгочдөг байна шүү дээ. За бага болчихноос бол ягаад энэ маш их хүчтэй хөгждөг вэ гэхлээр бусдаас орчноос бүрэн хамааралтай байдаг. Орчинтойгоо бусадтайгаа нийцэж, тэрэнд нийцүүлж ээж яах нь амьд үлдэх нь шүү дээ. Хамгийн нэгдүгürt нь боёо, Saboteur Interceptor гэж байгаа. Interceptor боёо. За яаж намайг хоочтоод байгаа нь сэтгэл зүйн хүчин зүйлсээ яаж таних би зогсоох вэ? За сэтгэл зүйн хамгийн их нийтлэг хүн болгоны дотор байдаг. Бусдыг таныг болон намайг хоочтлох сэтгэл зүйн хүчин зүйлсийн хамгийн суурь нь бол одоо энэ жааж буй шүмжлэгч. Дотоод шүмжлэгч. Чиний эн чинь болохгүй шүү дээ. Энийгээ сайжруулач. Өөр чи ингэсэн биш дээ гэдэг яах вэ? Хором дотоод таныг ингээд шүмжилж байгаа. Энэ шүмжлэгч бол ерөөсөө автомат чимээгүй танд мэддэхгүй байгаа даа. Ажиж эхлэгээгүй байгаад та энийг таньж эхлэх байгаа. Автоматар яах нь вэ? Таны автомат нөгөө процесс ах нь шүү дээ. Автомат бодлыг чинь нэг хэсэг болсон. Далд хумсарт чи ингээд явагдаж байгаа. А энийгээ таньж мэдхгүй болохоор чинь юу намайг хоошин татаад байгаа юм? Би яагаад ажлаа хойшлуулад гутраад байгаа юм бэ? Би яагаад сэтгэл хөдлөлд орчих вэ? Тэ? Би яагаад ингэж хүмүүсийн өмнө ярих гэхлээр чадхаа болчих вэ? Эний цаана ерөөсөө л асар том шүүмжлэгч явж байгаа. За энэ тэгэд цааталт нь шүүмжлэгчийг дэмжих юм 9 сэтгэл зүйн хүчин зүйлсүүд байгаа. А сэтгэл зүйн хойшдох таныг хойшдох 9 хүчин зүйлс байгаа. За энд нь болохоор хамгийн нэгдүгürt нь юу аах нь вэ? А 9 контроллер бүх юмыг контролддаг. Яг гартаа байх гэдэг, өөрийнхөөрөө байх гэдэг. Тэ? За, таны амьдрал, та болон миний амьдрал байгаа хүмүүс таник өөр дээр ч гэсэн анализ хийвэр би ер нь аль нь юм болоо. Хоёрт нь болохоор hyper achiever гэж байгаа. За, ингээд ийм 9 хүчин зүйлсэд байдаг хаана. За, би нэг нэгээр нь тайлбарлана. Гэхдээ ийм 9 хүчин зүйлс нөгөө нэг дотоод хүмжлэгчтэй чинь хамтраад аруулаа яах нь. А таник хойш татчих яадаг байх нэ. За нэгдүгээрт нь болохоор контроллер юмыг дандаа гартнаа бол гартаа авахгүй удирдлаг хяналтандаа байх гэдэг. Хэнийг ч дуу хоолойг сонсдоггүй тий. Хоёрдугаар нь болохоор hyper achiever буюу бүх амжилт бол миний би юм аа. Би бол одоо ажлын бүтээмж юм аа. Би бол гэд нөгөө өөрийгөө яах нь ажлын бүтээмжтэйгээ холбочихсон. Тэгээ заавал нэг юм хийх хэрэгтэй гэж завгүй нөгөө синдромтой өртчихсэн хүмүүс байх нь. За 3 дахь нь бол restless. Restless гэдэг нь нэг юм нэг хийж агаал хаяал дахиад өөр юм руу ороод нэг юм хийж агаал хаяал дахиад өөр юм руу ордог. За stickler гэдэг нь энэ төвс байдлыг хэрхэндэж бүх юмыг төвс хийж ээж л би одоо яах нь вэ? Би бүх юмыг төвс хийсний дараа л бүх зүйлээ ингэ төвс гүйцэтгэсний дараа л ажлынхаа үр дүн таалагдана юм ч юм уу тий. За бүх зүйлийг төвс хийсний дараа би сонголт шийдвэрээ гаргана гэдэг ч юм. Тэгээ нөгөө хит их бодоод боцоор агаад бодын шир дөрв болчтой гэн зургийг харж байгаа зү тий. За pleaser гэдэг нь бүх хүмүнд таалагдахыг хичээдэг. Өөрийгөө золиослоод бүх хүн таалагдахыг хичээдэг байна. За hyper vigilant гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр ерөөсөл хаанаас л бүх юм ингээ дайраад өөрлөө дайраад атаклаа дайраад аюул дүртгэх гэж байгаа юм шиг бүх юмнаас айж санарч явж гэдэг. Уулцсан хүн болгоно энэ намайг яах гэж байгаа бол энэ намайг яах гэж байгаа гэд бодоод тахна шүү дээ. За энэ хамгийн сүүлийнх нь avoider болохоор асуулт тулгуурнууд ерөөсөө харилцаанд нь асуудал тулгуурнууд шууд зүгтаадаг. За ажил дээр асуудал тулгуурнууд зүгтаадаг. Тэгээ би биш шүү гэж зүгтаачих нь шүү дээ. Тийм төрлийн хүмүүс байх нь. А 3 дахь нь хамгийн одоо 6 дахь нь болохоор биш 7 8 дахь нь уу? 8 дахь нь болохоор victim буюу бүхний золиос. Оо энэ надад л ингэж хилцээ учраас би ингэж одоо 10 оны сэтгэлээр унж байгаа юм аа. Манай нөхөр надаа тослохгүй байгаад байгаа учраас би ингээд ерөөсөө миний амьдрал агаас явахгүй байгаа юм аа. За ээж аа намайг жоохон байхад ингэж хилдэг байсан. Тэгээл одоо би юм болцсон. Яах нь өөрийнхөө асуудлыг бусдруу нэлзээд ямар ч хариуцлага хүлээхээ болох нь шүү дээ. За тэгээд хамгийн сүүлийнх нь болохоор hyper rational. Бүх юмыг анализ хийдэг. Бүх юм нь ингээд анализддаг, үнэлж шинжилгээ хийгээд ингээд гаргаж ирээд бүр ингэж хүн ойлгохын аргагүй байхын деталь ингэж ярьдаг. Тэр ийм хүмүүс өндөө байдаг тийм. Монголд бол миний бодлоор хамгийн түгээмэл байгаа зүйл болохоор hyper rational pleaser victim 3.
Миний ажиллаж байсан хүмүүс дундаас хамгийн их ажиллагдсан зүйл бол pleaser. Бусад хүмүүс бүгд таалагдах гэдэг өөрийгөө хайчихсан. Аа нөгөөтгөө нь hyper rational буюу бүх юм ингээд analyze хийгээд ингээд ингээд бүр analysis paralysis болоод өөрийгөө хацаанд оруулчихдаг байх нэ. Тэгэхээр ийм 9 зүйлсүүд нөгөө нэг шүүмжлэгтэй чинь хамтдаа таныг хойш нь татчихж болох нь шүү. За тэгвэл энэ шүүмжлэгч нь ер нь ямар үүрэгтэй юм гэхээр таныг яах нь тархины баруун зүүн талд оршдог. Зүүн талын хэсгийг чинь яах нь таныг хойш татчих сэтгэл зүйн хүчин зүйлсд оршдог байх нь. За энэ зүйлсүүд нь болохоор бидний сэтгэл хөдлөлийн тайрах, за амьд үлдэх инстинкттэй холбоотой нөгөө мөлхөөгч тайрах, сэтгэл хөдлөлийн тайрах, за тэгээд энэ урд талын, за би нейросайенсийн оо тархи судлалын хэтрхийн арим яриад яг ерөнхийдөө баруун талд байдаг гэж ойлгочих. Энэ амьд үлдэх инстинкттэй холбоотойгоор яг нь үүсэл бий болчдог байна шүү дээ. Гэтэл дандаа амиа хамгаалах шаардлага байхгүй байдаг тийм. За харин баруун талын талцчин болохоор таны мэрэгэн ухааны тал оршоод байгаа юм. Эрэг сэтгэл хөдлийн төвд оршоод байгаа юм. Энэ нь болохоор таны бусдыг ойлгож мэдрэх, өөрийгөө болон бусдыг ойлгож мэдрэх. За өөрийгөө яг нь эрэг сэтгэл хөдлөлөөр урагшлуулах төр зүйлүүдийг хэлээд байгаа. За намайг ин хойшддаг хүчин зүйлс чинь надад чухал юм шүү. Намайг ингэ төглөхдөг штэ. Би алдсан үчи босоод хүмүүс чамайг харж байгаа чи босоод урагшил гэдэг штеп. Намайг ингээд айлгаж би юу нэ айлж стрессгүй л ажилласаа хийдэггүй маа гэдэг. Тэгэхээр үүнийг болохоор англи хэл дээр push буюу түлхэх. Чи өөрийгөө дандаа айцаар түлхэж урагшлуулж байгаа. Одоо хүртэл айцаар түлхэж урагшлуулж байгаа. Тийм учраас амьдрал чинь хэцүү байгаад байгаа. Тийм учраас чи явж байгаа жоох мажгаад унчаад байгаа. Яг л түлхэх хэцүү штеп. Түлхэх маш хэцүү. Тэгээд дандаа яах нь өөрийгөө адлаж доош нь хийж урагшлаад байхлаараа а гацаанд ороод идэв. Тэгээд амархан унцдаг. А харин эрэг сэтгэл хөдлөлийн төвөөр урагшлуулснараа та яаж хөгжүүлснээр яаж аа гэхэлээ эргээр урагшлах. Одоо мотивац чинь яах нь вэ? А эрэг сэтгэл хөдлөлөөс үүдэлтэйгээр буюу ингээд таны алсын хараа чинь таны хүсэл мөрөөд чинь тэмүүлэл чинь таныг урагшин татаад аваа явах нь шүү дээ. Тийм учраас альва зоригтой хүрэх амархан болдог. Амьдрах илүү амархан болдог. А бид нар сабадуртаа энэ гацчаад байгаа учраас амьдрал асар хэцүү байгаад төвхтөй байгаад ингэж байгаад байна шүү дээ. Тэгэхээр сабадурууд буюу сэтгэл зүйн энэ таны хойшддаг хүчин зүйлсүүд бол таныг дандаа сөрөг сэтгэл хөдлөлөөр урагшин явуулах гэдэг айцаар хөтлөдөг. Харин эрэг талын төвчин болохоор эрэг сэтгэл хөдлөлөөр таныг урагшлуулах нь та аз жаргалтайгаар амжилттай байж чаднаа. Аз жаргалтайгаар өдөр тутмынхаа амьдралыг дээшлүүлж чаднаа гэдгийг л энэ төв сурах гээд байгаа юм л да.